Сайн уу? Ану байна. Энэ удаагийн видеогоор би та нартай Bullet Journal хэв маягаар хөтөлдөг төлөвлөгч дэвтэр дээрээ 8 дугаар сарын нүрүүдэд хэрхэн бэлдснээ хуваалцах гэж байна. 8 дугаар сарын эхний нүүр дээрээс эхлээл би ерөөсөө огт өмнө нь ашиглаж байгаагүй одоо зураглалууд болоод темплейтүүдийг ашиглаж эхэлсэн. Тэгэхээр энэ удаагийн видео та нарт таалагданаа гэж найдаж байна. Тэгэхээр 8 дугаар сарын хэрхэн төлөвлөснөө харуулъя. Bullet Journal-ийнхаа 8 дугаар сарын нүрүүдийг бэлтгэхэд ашигласан бүх зүйлийг видеоны доор тайлбар хэсэгт холбож өгсөн байгаа шүү. Хэрвээ сонирхсан зүйл байх юм бол тэр хэсгийг нээж үзхийг хүсье. Энэ бол миний Bullet Journal-ийн 8 дугаар сарын нүүр хуудас. Толгой хэсгийг алтлаг шар өнгийн Zebra Mildliner Brush-аар бичсэн. Харин энэ сард урд өмнө нь огт ашиглаж байгаагүй нэг зүйлийг ашиглаж үзсэн нь босоо хуанли. Илүү дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. Хэрвээ та нар анзаарч байсан бол хуанлинууд үргэлжил 7 баг нь харин мөрн 4-өөс 6-гийн хооронд байдаг шүү дээ. Өөрөөр хэлбэл хуанли ерөөдөө хэвтэй бүтэцтэй байдаг гэсэн үг. Харин бидний ашигладаг дифтрийн нэг нүр ихэвчлэн босоо байдаг. Тэгэхээр энэ хэм маягт тааруулж үзэхээр 7 хоногийн хуанлиг хэвтэй бус харин босоо хэлбэр зохион байгуулсан нь энэ юм. Ингээдтэй харагдах байдлыг цэвэрхэн байлгах үүднээс би 7 хоногийн гаргуудыг бичиж өгсөнгүй. Гэхдээ эхний 5 мөр нь бүгд даваагаас баасан гаригийг тэмдэглэсэн бол сүүлийн 2 мөр нь амралтын өдрүүдийг тэмдэглэж өгсөн байгаа. Ингээд 8 сарын 1, 8 сарын 2 гэж явсаар 8 сарын 31-ний даваа гарагт 8 дугаар сар дуусах болно. За мөн энэ сард хийхээр хүлээгдэж байгаа урт хугацаанд үргэлжлэх зарим ажлыг би аль хэдийн Zebra Mildliner-ийн одоо баран саарл өнгөөр аль хэдийн тэмдэглэсэн байгаа. Bullet Journal-ийнхаа 8 дугаар сарын гол нүүрэн дээр ашигласан эдгээр стикерүүд нь миний 7 дугаар сарын нүүрэн дээр ашиглаж байсан стикерүүдтэй яг ижилхэн нэг хавтангаас авсан. Өөрөөр хэлбэл би цоо шин одоо стикер авах шаардлага энэ сард байсангүй. За харин нөгөө талын нүүрэн дээр 8 дугаар сард хүлээгдэж байгаа ч огноон тодорхойгүй байгаа зарим зүйлийг жагсааж бичих хэсгийг гаргалаа. Энэ санааг би Pinterest-ээс авсан. Дугтуу тавиад, дугтуу нээгдэхэд дилэгдэж байгаа захилын санаа бол маш хөвгөлтэй, гэхдээ гоё минимал мөртлөөсөө их энгийн санагцсан учраас энэ сарынхаа нүрэн дээр энэ дизайныг оруулж өгсөн юм. Араас нь дадал мөшгөгч хэсгийг оруулж өглөө. Толгой хэсгийн мөн үндсэн нүрэн дээр ашигласан Zebra Mildliner Brush-аа бичсэн. Гэхдээ арай жижигхэн фонт ашигласан гэж хэлж болно. Стикер нь мөн л эдгээр стикерүүдтэй яг нэг хавтан дээр ирсэн. Жох ойрхоноос харуулж өгье. Өмнөх саруудад олон дадлыг зэрэг мөшгөх хэвтэй хэм маягийг ашиглаж байсан ч 8 дугаар сараас эхлээд хуучин одоо хэм маяг руугаа эргэн шилжлээ. Гэхдээ яг хуучин бас биш. Өмнө нь бол бөөрийнхөө тэмдэглэгээтэйгээр хийдэг байсан бат энэ удаад баг зэрэг залхуурчглаа. 8 дугаар сарыг даваагаас одоо нэм гаргийг дууслах хэвтэй хэм маягаар нь ийхүү тэмдэглэж өгсөн байгаа. Ингээд зарим дадлуудыгаа гүйсгсэн өдрүүдийнхаа тоо одоо өдрүүдийн тоог тавихт байдлаар дадлаа мөшгөн гэсэн үг. Одоохондоо би яг шүд цайруулах, дасгал хийх, өглөөний арчилгаа, оройн арчилгаа гэсэн дадлыг мөшгөхөөр бэлдээд байгаа. Хуудасны нөгөө талд бол дөрвөн одоо дадлыг бас бэлдэж тавьсан ч яг одоогоор тэтэр дээр юу бичихээ болов шийдээгүй байгаа юм. Би өнгөрсөн сараас эхлээд 7-р сараас эхлээд шүд цайруулах одоо процедурыг бол эхлүүлсэн. Энд дээр олон хоног шаарддагдж байгаа учраас тэрийгээ ч гэсэндээ мөшгөх зорилгоор энийг бол хамгийн ихэнд байршуулж өглөө. Тусад нь бас видео орох учраас тэр үед нь та нарт илүү дэлгэрэнгүй мэдээллийг өгөх болно. За мөн түншлэн дасгал хийх гэсэн нэг мөшгөгчийг оруулж ирсэн. Гэхдээ мөн 8 дугаар сараас эхлээд дасгал зориулсан би тусдаа дэвтэр гарган ашиглая гэж бодож байгаа. Яванда тэр тухай видео хийхээр та нар дэлгэрэнгүй илүү мэдэх байх. Ингээд өглөө болон оройн арчилгаа гэж оруулж өглөө. Ингээдтэй зөвхөн skin care гэж буюу одоо арьс арчилгаа гэж бодсонгүй. Ер нь л өөрийгөө арчилгах зүйлсүүдийг энэ дотор багтааж өгсөн байгаа юм. Тэгэхээр илүү self care гэсэн агуулгатайгаар илүү орж ирсэн учраас би арьсны одоо гэсэн хэсгийг бол орхичглоо. За ингээд нөгөө талд нь харин одоогор мөшөх нь мэдэгдэхгүй байгаа. Дөрвөн нүрийг бэлтчихсэн байгаа. Гэхдээ энэ нүрийг би бол анх хоосон байлгаж байсан ч яг юу бичих юм мэдэхгүй байсан. Гэхдээ энэ дөрөв арай л багдах юм шиг санагдаад юутайч дөрвийг бэлтчихлээ. Үүний араас 7 хоногийн нүрүүд маань эхэлж байна.
8 дугаар сарын 1-2 2020 оны 31 дэх 7 хоногт багтаж байгаа учраас энэ хоёр өдрийг би 7 дугаар сарын 7 хоногийн нүрүүд дээр оруулчихсан. Тиймээс 8 дугаар сарын 7 хоногийн нүрүүд 8 дугаар сарын 3-наас эхэлж байгаа юм. Би нэг хэсгийг зүгээр алдаад бутчихсан. Гэхдээ тэр чигээр нь орхичихлоо. За өмнөх саруудаас ялгаатай. Ер нь ялангуяа 7 дугаар сарынхаас ялгаатай нь би буцаагаад 7 хоногт бол ердөө ганцхан нүрийг бол гаргаж ирсэн. Ингэхдээ яг тухайн 7 хоногт хүтээгдэж байгаа зарим зүйлсийг хийх тэмдэглэлийн хэсэг гаргаж өгөөд доотлолд нь running list-ийн хэсэг гаргаж өгсөн байгаа. Running list гэж юу болох хэрхэн хөтлөх тухай би тусдын видео оруулж байсан. Хэрэв үзэж байгаагүй бол энэ дээр байгаа i гэсэн тэмдгийг дараад кардаар үзэх эсвэл видеоны доор тайлбар хэсэгт холбож өгсөн байгаа. Видео руу орж үзээрэй. Энэ хуудсны нөгөө тал 2020 оны 33 дахь 7 хоног бэлтгэгдсэн. Тэгэхээр 8 дугаар сарын эхний 1 болон 2-ыг 7 дугаар сар руу нь оруулж төлөвлөөд харин 8 дугаар сарын 31-ыг 9 дугаар сар руу нь оруулаад төлөвлөчхөөр 8 дугаар сард надад үндсэндээ 4 7 хоногийн нүүр бэлтэх боломж гарсан. Өөрөөр хэлбэл 1 2 артлын 2 гээд нийтдээ 4 нүүр буюу 2 хуудсан дээр маш цэвэрхэн нүүрүүдэд бэлтжих боломж гарсан гэж үзсэн учраас ийм шийдвэрийг гаргалаа. Үүний араас 2020 оны 34 болон 35 дахь 7 хоногийн нүүрүүд хүлээгдэж байна. Ингээд араас нь миний бусад тэмдэглэлийн хэсгүүд эхэлж байгаа. Балер өдрөг брэндтэй хамтран гаргасан Балер өдрөг бай төлөвлөгч дэвтэр дээр 8 дугаар сараа хэрхэн төлөвлөсөн маань та нарт таалагдсан гэж найдаж байна. Тэгсэн бол энэ видеон дээр лайк дараарай. Өөрийн асууж тодруулах бас өөр хүсэлтүүд, нэмэлт зөвлөмжүүд байх юм бол видеоны доор коммент хийхээр үлдээхийг хүсье. Мөн миний сууг subscribe хийгээгүй байгаа бол энэ доор гарч байгаа subscribe гэсэн товчийг дараад хажууг нь хонхыг дарчих. Тэгсэн тохиолдолд намайг шинээр видео оруулах болгонд notification очиж байх болно шүү. Хамт байсан та нарт маш их баярлалаа.